Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Өнөөдрийн хичээлээр амьсгалын замын халдварт өвчин буюу томуу томуу төст өвчний талаар ярилцах болно. Томуу томуу төст өвчин нь толгой өвдөх, халуурах, нус гоожих, найтаалгах, ханиалгах зэрэг шинж тэмдгээр илэрнэ. Юунаас хэрхэн үржсэн сэргийлэхийг дараах бичлэгээс анхааралтай сайн сонсож үзээрэй. Томуу томуу төст өвчний үед өөрийгөө болон бусдыг энэхүү халдвараас хэрхэн сэргийлэх талаар зөвлөгөө өгье. Нэгдүгээрт бол дулаан хувцаслах хэрэгтэй. Бие махбодод байдаг интерферон буюу вирусын эсрэг дархлааг дэмждэг энэ бодис маань бол ялгаралт нь даарсантай холбоотой бол буурдаг учраас хүүхдээ бол яг дулаан хувцаслаж гадаа гарахыг зөвлөж байна. За, хоёрдугаарт нь бол та ханиад томуугийн шинж илэрвэл болж л өгвөл гэртээ үлдэх. За, ялангуяа одоо бага насны хүүхэд та харж байгаа бол хүүхэд чинь хэрвээ одоо ханиад хүрч халуурсан бол гэртээ үлдэхийг зөвлөж байна. Ханиаж найтаах үедээ та хэрвээ өөрөө ханиаж байгаа бол нэг удаагийн салфетик хэрэглэх. Яагаад гэвэл таны нэг удаа ханиасан найтаасан үед бол одоо метр орчим газарт бол таны шүхэс цацагдаж одоо хатуу талбайд бууснараа бол халдвар тарах эрсдэл үүсдэг учраас одоо ханиахдаа бол нэг удаагийн салфетик хэрэглээд, хэрэглэсэн салфеткаа бол одоо хогийн саванд хийх шаардлагатай байдаг. Хэрвээ ханиаж л байгаа бол та маск зүүхийг зөвлөж байна. Ханиад томуугийн шинж илэрсэн бол та бусдад 1 метрээс ойр одоо зайд бол ойртохгүй байхыг зөвлөж байна. Дараагийн зөвлөгөө бол та гараа болж л өгвөл тогтмол угаагаарай гэж зөвлөмөр байна. Яагаад гэвэл гар бол бүх одоо талбайд хүрэлцэж байдаг учраас хамгийн их одоо вирус, ням, бактери, мөөгөнцрийг тээж явдаг ийм одоо эрхтэн учраас гараа тогтмол савандаж угаахыг зөвлөж байна. Бусдтай та болж өгвөл одоо гар барихгүй. Тэгээ мэдээж одоо мэндлэх хүндлэх ёсоо дагаад бол уламжлалт баяраараа бол тохой түшин одоо золгох бага насны хүүхдийг үнсэхгүй байхыг ингэж зөвлөж байна. За, дараа нь бол гэртээ чихтэй цэвэрлэгээ хийх, агаарын солилцоог дэмжиж гадаа байгаа агаарын бохирдлыг арай сийрсэн үед буюу 11 цагт гэдэг юм уу, 4 цаг хүртэлх энэ хугацаанд бол та нэг 20 минут цонхоо нээж агаарын сэлгэцэл хийгээрэй гэж зөвлөж байна. Бохирдсон гараа нүдэндээ, амандаа, хамартаа бол болж өгвөл хүргэхгүй байхыг зөвлөж байна. Эмчийн зөвлөсөн зөвлөгөөн дээр нэмж хэлэхэд хүүхдүүд, та нар халуун бүлээн шингэн зүйл сайн ууж байгаарай. Халуун бүлээн шингэн зүйлд дараах зүйлс багтана. Халуун бүлээн ус, цагаан гаатай ус, зүгийн балтай ус, нимбэгтэй ус, ясны шөл, цагаан гаатай шөл, саримстай шөл, тахианы шөл, битүү шөл. Халуун бүлээн хярам, зүгийн балтай сүү, цагаан гаатай сүү, халуун сүү. Нохойн хушууны цай, халуун чацаргана, халуун анис, халуун нэрс, ааруулны шүүс, ногооны шүүс. Мөн дээр нь хүүхдүүд, та нар давсны унсамлаар хоолойгоо сайн зайлж байгаарай. Давсны унсамлаар хоолойгоо зайлснаар халдвараас сэргийлэх юм байна шүү. Амьсгалын замын халдварт өвчнөөс сэргийлэх нэг арга бол амны хаалт хэрэглэх юм. Амны хаалт хэрэглэх зөвлөмжийг дараах бичлэгээс анхааралтай сайн үзээрэй. Та гадагшаа гарахдаа шүүлтүүртэй амны хаалт заавал зүүж хэвшээрэй. Амны хаалтыг өөртөө болон хүүхэддээ зөв тохируулан хэрэглэх нь чухал юм шүү. Үүнд хамрын дээд хэсэгт зай байгаа эсэхийг шалгах, хоёр хацрын хэсгийг зайтай эсэхийг шалгах, эрүүн доор зайтай эсэхийг шалгах, тогтоох, уяаг чангалах, шүүлтүүрээ байнга сольж байхыг анхаарах хэрэгтэй. Эрүүл биед саруул ухаан оршино гэдэг шүү дээ. Тэгвэл эрүүл байх нь хамгийн чухал шүү. Хичээлээ анхааралтай үзэж сонирхсон та бүхэндээ баярлалаа. Баяртай..